За ингээд Наруто фанатууд группийн уулзалт эхлэх гээд эхний ээлжинд ирсэн хүмүүс нь бусдыгаа хүлээж байгаа байдал. Одоогийн байдлаар 3 охин ирсэн байна. Одоо ингээд цаанаас нь Шикамару гэх мэт тэргүүтээ манай хөгшчүүлийн төлөөлөл ирж байгаа гэсэн. Би чи дугаар юм. За ер нь бол нэг юм хөө байна да. Одоогийн байдлаар бас шансныг одоо даваа олон их цугларсан байна. 10 Яг намайг оролцоо. За энэ чэнэс character хэм блэ? Character Нэжи. Нэжи. Шив. Блэ аа Тэнгис байна, сай байна. Сүгэц. Сүгэц байна. Тэнчээс юм байгаа лээ. Character нэм блэ? За тэр юм блэ? Тинтэн. Тинтэн байна. Энэ Тимарын байна, нүрэ нуугаад байна нөгөө нь царайлах юм да. Таката наа. Таката наа харин нэрээгүй хатаараа. Обита. Обита байна. За ингээд хайрлаа. Миний би White Fang байна. Яг 10 хэдэн үлдэг. За ингээд эхний ээлжийн бичлэг нэг юм хөө байна. Дараа нэг хүмүүс цуглаж гүйцэхээр нэ.